Хүрэлцэх захиралтай харжуул компаниас малчдад олгож буй өвс тэжээлийн эхний тусламжийн цаваа Баянгор аймагт энэхүү амралтын өдрүүдэд ирлээ. Тус тусламжийн цаваа Заг сумын малчдад хүргэдэг харжуул компани 2008 оноос хойш үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж байгаа бөгөөд нийгмийн хариуцлагынхаа хүрээнд олон ажлуудыг хийж хэрэгжүүлж буйг нэг нь энэ удаа малчдад өвс тэжээлийн тусламж үзүүллээ. Хүрэлцэх захиралтай харжуул компани 2008 оноос хойш доктортой үйл ажиллагаагаа явуулж байгаа. Байгаль орчны нөхөс сэргээлт хийх, ходог гаргах, ходгийн барилга барих чиглэлүүдээр үйл ажиллагаагаа эрхэлдэг. За бид эрхэм зорилгынхоо хүрээнд нийгмийн хариуцлагынхаа хүрээнд орон нутгийн төр захиргааны байгууллага, иргэд, малчдтай хамтран хөгжих, орон нутгийг дэмжих олон хандив тусламжийн арга хэмжээнүүдийг зохион байгуулсаар ирсэн. Энэ удаа бол малчдаа зориулж тусламж үзүүлэх санаачлагыг гаргасан байгаа. За Баянгор аймгийн хувьд энэ жил зуншлаг тааруу нутгийн дийлэнх хэсэг гантай байснаас малчдын маань мал аж ахуйн салбарын үйлдвэрлэлд хүндэрч болцсохгүй байгаа. Тиймээс өвлийг өнтэй сайхан эрсдэл багтай даван туулах бэлтгэлийг хангах чухал учраас малчдад зориулж өвс тэжээлийн тусламжийг хүргүүлж байгаамаа. Энэ жил ихэнх нутгаар зуншлах тааруу бэлчээрийн гарц алагцоог нийт газар нутгийн 70% нь гантай буюу ганду байна. Тиймээс үдэ аж ахуйн салбарт үйлдвэрлэлд хүндэрч болзошгүй байгаа энэ үед малчдад өвс тэжээлийн тусламж үзүүлж буй малчдад ихээх хэрэгтэй тусламж болж байгаамаа. Аймаг сум багт нийт 600 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийж байгаа. Энэ хөрөнгө оруулалтаас гадна Заг сумын малчдад энэ 4,000 буудал өвс тэжээлийн тусламжийг хүргэж байгаа. Энийг нөгөө шимтэй шинэ өвсийг Дорнод аймгийн цагаан аваа сумаас тээвэрлэн хүргэж, сумдад нь хүргэж байгаа ийм ажлыг зохион байгуулж байгаамаа. Мэдээж бидний тусламжийн энэ цуваа маань цаашдаа үргэлжлэн Заг 3 болог сумдаар дахиад үргэлжлэхээр байгаа. Тус компани 2007 онд Баянгор аймгийн Заг сумын нутаг дэвсгэрт нөхөн сэргээлтийн ажлыг гүйцэтгэж байгаа бөгөөд аймаг сум багт нийт 600 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийж байгаа. Энэхүү хөрөнгө оруулалтаас гадна тус сумын малчдад эхний ээлжинд 4,000 бодол өвсөөр тусламж үзүүллээ. Цаашид тус компаниас нийт 200 тонн өвс 50 тонн тэжээлийг Заг 3 молгийн малчдад тусламж болгон хүргэх гинэ. Тэгэхээр Баянгор аймгаас 1300 км-ийн зайтай Дорнод аймгийн цагаан аваа сумаас 4,000 бодол өвс тээвэрлж ирлээ. 9 сарын 20-наас хойш явж байна. Одоо ийшээ Заг сум руу ахаа 200 км явна. Тэгээд харчуул гээд хүрэлцэх захиралтай компани ачааг тээвэрлж байгаа. Одоо энэ өвснүүдээ Заг сумд болгочаад дараа нь ахаа 3 молгийн сумын өвс тэжээлэнд явна да. Манайх нийт хичнээн баг явж байгаа. Нийт хичтэй автобус явж байна. Нийтээ 3 машин 5 хүнтэй тээвэрлээд ирлээ. Мөн энэ жил ихэнх нутгаар зуншлах тааруу байсан учраас аль болох сайн сортын өвсийг малчдад өгөхийг зорж хол гэлтгүй Дорнод аймгийн цагаан аваа сумын нутгаас буюу 1300 км замаар өвсийг тээвэрлэн авчирч сумдад хүргэж байна. Тэгээ энэ өвсөө яагаад ийм холоос авч байгаа гэхээр энэ жил баруун аймагуудын нутгаар гантай байсан учраас хадлан гараагүй. Тэгээд Дорнод аймгийн цагаан аваа сумаас хадлан хийгээд тэгээ тээвэрлээд ирлээ дээ. Сайн чанарын өвс гэж боддог. Тэгээ энэ өвс нь энэ жилийн ногоон өвсөл ингэсэн шүү дээ нарийн. Тэгээ энэ сайн өвсөл гэсэн. Зам хэрэг. Зам зүгээр нөө. Энд харин Баянгор засарчлаа. Баянгор сумын 2017 оны 20 дугаар ээлжийн цэргийн жинхэнэ албаны даатгалын ажлыг нээлтийн арга хэмжээ зохион байгуулагдлаа. Нээлтэнд аймгийн засаг даргын хамгийн газрын төрийн захиргааны удирдлагын эхэлсийн дарга өнөө жаргал, нийгмийн хөгжлийн бодлогын эхэлсийн дарга Баясгалан гомб, засаг даргын хамгийн газрын цэргийн штабын дарга Хурандаа Инхбаатар, Баянгор сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батбаяр, Баянгор сумын засаг даргын хамгийн газрын дарга Насанбаяр цэрэг даатгалын төвчөөний ажлагсад оролцлоо. 20 дугаар ээлжийн цэргийн жинхэнэ албаны даатгалаар аймгийн хэмжээнд 18-аас 25 насны 2800 гаруй цэргийн зарлан дуудлага хүргэгдснээс өнөөдрийн байдлаар 12 сумын залуучууд хамрагдаж байна. Мөн аймгийн хэмжээнд цэргийн жинхэнэ албанд залуучуудыг татах гэрээ цэргийн албанд ийсүүлэх ажлыг 2017 оны 10 дугаар сарын 23-ны өдрүүдэд зохион байгуулах юм а. Аймгийн хэмжээнд 2017 оны цэргийн жинхэнэ албаны 20 дугаар ээлжийн татлага өнөөдрөөс Баянгор сумаас эхэлж байна. За нийтдээ одоо энэ жил ханган сумаар буюу 11 сумаар цэргийн жинхэнэ албаны татлага явагдана. Мөн одоо цэргийн жинхэнэ албаны татлагаас гадна одоо манай иргэд бол ганц цэрэг татлагаар ойлгоод байдаг. Энэ бол одоо аймгийн хэмжээнд 2800 орчим цэргийн зарлан дуудах хуудас тараагдсан. Энэ бол 18-аас 26 настай цэргийн
албан хаах насны одоо залуучуудын маань бас эрүүл мэндийн үйлчлэг давхар явагдаж байна. Цэргийн албан хаах хэлбэрүүд гэдэг маань одоо эрүүл мэндийн үйлчлэгээр ороод цэрэг татлахын төвчөөний шийдвэр гараад цэргийн жинхэнэ албанд нэг хэсэг залуучууд маань тэнцэж байна. Нөгөө хэсэг залуучууд маань бол тодорхой хэмжээнд бол одоо цэргийн албанаас төр чөлөөлөх өвчлөлтэй байх юм бол хувь хүн иргэн өөрөө тухайн одоо өвчнөө одоо эдгэх үүрэгтэй. Ингээд одоо дараагийн цэрэг татлахаар ороод эдгсэн байх шаардлагатай тухайн өвчнөө ингээд одоо цэргийн албандаа тэнцэх үүрэгтэй бид нар ч үндсэн хуулиар үлээсэн үүрэг хүлээж байгаа шүү дээ. Тийм ээ. За мөн одоо дараагийн цэргийн албан хаах бас нэг хэлбэр бол цэргийн дүүсүүлэх албыг одоо залуучууд маань хааж болно. Мэдээд цэргийн дүүсүүлэх албанд одоо эсэх тусгай журамтай. Энэ журмынхаа дагуу дүүсүүлэх албанд бас одоо тодорхой тооны залуучуудыг дүүсүүлэх албанд элсүүлж явна. Мөн одоо зөвшөлтөвчөнд гэрээ цэргийн албан хаах хүсэлт гаргасан залуучуудыг тодорхой тооны залуучуудыг мөн одоо гэрээ цэргийн албанд элсүүлэх ийм үйл ажиллагаанууд одоо эхлээд явж байна өнөөдөр. Жил бүр цэргийн жинхэнэ албанд шинээр мордох залуусыг нүдчих хамар хоол, арьс харшил, жинхэнэ хэмжүүр цусны шинжилгээ, дотор мэс засал гэсэн төрлүүдээр эрүүл мэндийн үзлэг явагддаг байсан ч энэ жилээс журамд өөрчлөлт орсонтой холбоотойгоор шүд үзэж эхэлж байна. Залуучууд амны хөндийн өвчлөөс болж нэлээдгүй хувь нь хасагддаг байсан байна. Тиймээс тэнцээгүйч дараа жилээс дахин цэрэг дадлахад оролцохдоо эрүүл мэндийг анхаарах боломж бүрдэж байгаа юм. Ер нь эрүүл мэндийн үзлэг нь нэг талаасаа урьдчилан сэргийлэх үзлэг болон явагддаг юм а. За өнөөдөр Баянгор аймгийн 18-с 25 насны залуучуудын цэргийн жинхэнэ албанд татах үзлэг өнөөдөр эхэлж байна. За энэ ажлыг бол зохион байгуулахад бол аймгийн засаг даргын захирамж гарсан. За ингээд цэргийн давчаа байгуулагдаж биднэрт одоо үүрэг даалгавар чиглэлийг бол одоо маш одоо ойлгомжтой хэлбэрээр ингээд өгсөн. Одоо өнөөдрийн цэрэг татлахын үйл ажиллагаанд бол эмчнэр ийм баг одоо бэлэн юм болсон байна. За тэгээд энэ цэрэг татлахын татлага маань энэ эмчнэрийн эрүүл мэндийн үзлэг маань одоо нэг талаасаа цэргийг бол жинхэнэ албанд тэнцвүүлж байгаа. Мөн хоёрдугаарт бол 18-с 25 насны залуучуудын эрүүл мэндийн үзлэг бас юм байгаа юм. За тэгэхээр бид нар нөгөө өмнөх одоо жилүүдэд цэргийн энэ үзлэг хийгдснээр бол эрүүлүүд нь бол мэдээж тэнцээд явчихна. Хоёрт бол эмгэгтэй залуучууд бол тэнцэхгүй шүү дээ. Тэгэхээр энэ юунд бол үлдсэн одоо энэ эмгэгтэй илэрсэн залуучууд, хасагдсан залуучууд маань одоо цаашдаа эрүүл мэндээ сайжруулах, одоо эмчлүүлэх ийм одоо өрхтэйгээр үлддэг. Тэгэхээр бид нар бол цаашдаа залуучдыг одоо гол нь өрсөн сэргийлэх гэдэг хүслэг гэдэг талаас нь бол харж одоо энэ үзлэгийг бол эхэлж байна. Тэгээд өмнөх цэрэг татлахын байдлуудаас харахад бол маш олон шалтгаанаар бол цэргийн албанд бол тэнцэхгүй юм залуучууд байдаг. За тэгээд энэ бол ихэвчлэн зүрх судас, за амьсгал зүрх судасны тогтолцоо, мөн одоо энэ олон заалтууд байдаг. Эндээс бол гол шалтгаалсан тэнцэхгүй тохиолдлуудаар бол хасагдж байгаа. За дараагийн цэрэг татлахын үед бол өмнө жилд одоо өмнөх цэрэг татлагаар хасагдсан залуучууд маань нэрвүүлжсэн байх ёстой байгаа юм. Тэгээд энэ дээр бол цаашдаа залуучууд болон одоо эцэг эхчүүд тэгээд одоо орон нутгаас бол энэ ажил дээр цаашдаа одоо хамтарч яаж энэ цэрэг татлахын одоо бид нар нэгдсэн семинар хийгдсэн. Эндээс нэлээд бас ажлууд хийхээр ингээд бас төлөвлөж байгаа. Дараагийн цэрэг татлага дээр бол эрүүлжсэн залуучуудын судалгаа бол бид нар бас ярилцдаг. Тэгэхээр энэ ажлууд бол нэлээд бас сайн явагдах хаа гэж санаж байна. За энэ жилийн цэрэг татлахын одоо журам бас нэлээд өөрчлөгдсөн шинэ тушаал юмар бол бид нар ажиллаж байна. Тэгээд эмчнэрийн бүрэлдэхүүнд бол шүдний эмч нэмэлтээр ажиллаж байгаа. За тэгээд шүдний эмч ихэвчлэн бас амны хөндийн эрүүл ахуй, шүдний өвчлөлөөр бас их залуучууд маань одоо төвдөө очиод бас хасагддаг ийм асуудал байдаг учраас энэ жилээс бол шүдний эмчнэрийг бас оруулснаас маш одоо нэлээд бас сайхан зөв одоо тийм алхам болж байна. Тэгээд одоо ямар ч гэсэн үзлэг эхнийхээ одоо хоёр дахь залуу үзээд ингэж байж байна. 2030 он хүртэлх ногоон хөгжлийн үзэл баримтлал дунд хугацааны хөтөлбөрөөр батлан хэрэгжүүлж эхэлснээр Монгол улс хөгжлийн хандлага эрс шинжилж доктортой хөгжлийн замаар замдах юм. Энэ хүрээнд эхний удаа ногоон хөгжил доктортой хөгжлийг 5 аймагт хэрэгжүүлэх болсны нэг нь манай аймаг юм. Аймгийн засаг даргын захирамжаар ногоон хөгжил доктортой хөгжлийн үзэл баримтлал дунд хугацааны хөтөлбөрөөр батлан хэрэгжүүлэх ажлын хэсэг байгуулагдсан. Тус ажлын хэсэг 10 дугаар сарын 2-ны өдөр аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газарт уулзалт сургалтанд хамрагдлаа.
Уг уулзалтанд байгаль орчин аялал жуулчлалын яамны доктортой хөгжлийн боловсрал төслийн зөвлөх багийн гишүүд аймгийн удирдлагууд оролцож байгаа. Баянгор аймгийн засаг даргын захимжаар байгуулагдсан ажлын хэсгэд зориулсан доктортой хөгжил ногоо хөгжлийн хэтийн зорилгыг боловсруулах сургалт уулзалтыг сургалт уулзалт хийгдэж байна. Энэхүү сургалт уулзалтанд байгаль орчин аялал жуулчлалын яам болон доктортой хөгжлийн боловсруулалтын төслийн зөвлөх баг энэ уг хуралд оролцож байна. За бидний өргөл ажлын хэсгэд доктортой хөгжил ногоо хөгжлийн хэтийн зорилгыг боловсруулахад техникийн тусламжуудаа үзүүлэхээр Баянгор аймагт ирж энэ сургалт уулзалтыг зохион байгуулж байна. Ер нь доктортой хөгжил ногоо хөгжил гэдэг маань байгалийн нөөцийн хэмнэлттэй байгалаа хамгаалсан хэлбэрээр энэ эдийн засаг хөгжлийг бол явуулахтай энэ хөгжлийг бол хэрэгжүүлэх явдал бол байгаа. Тэгэхээр өнөөдөр бол бүх эдийн засаг тийм ээ нийгмийн хүний амьдрал бол байгалийн нөөц баялаг дээр бол тулгуурлагдсан байгаа. Тэгэхээр энэ байгалийн нөөц баялагийг зохистой хэрэглэх хамгаалах асуудал бол бүх бодлогын бичиг баримтуудад бол заашгүй суугдах шаардлагатай байгаа. Тэгэхээр энэ бодлогын бичиг баримт суугдсанаар хүн нэг бүр Баянгор аймагт ажиллаж амьдарч байгаа хүн нэг бүр уг бодлогын бичиг баримтуудыг хэрэгжүүлэхэд байгаль орчин дээлтэй байгалийн нөөцөө хамгаалах, энэ амьдралын их булаг болсон энэ байгалийн нөөцөө хайрлж хамгаалах, түүнийг үр ашигтай ашиглах, энэ дээр түшигсэн амьдралаа сайжруулахдаа тухайн байгалийн нөөцийг үр ашигтай ашиглах, хамгаалах асуудлыг бол нэн тэргүүнд тавьж ажиллаж амьдрахыг бол асуудал байгаа. Тэгэхээр энд бол хүн болгоны оролцоо маш чухал байна. Энэхүү уулзалтаар манай аймаг дунд хугацааныхаа бодлогыг ногоон хөгжил, доктортой хөгжлийн үзэл баримтлал бодлогот хэрхэн тусган хэрэгжүүлэх, за мөн байгаль орчин аялал жуулчлалын яамны доктортой хөгжлийн боловсрал төслийн багийн зөвлөхөд тус ажлын хэсэг доктортой хөгжил, ногоон хөгжлийн хэтийн зорилгыг боловсруулахад техникийн тусламж үзүүлэх, ногоон хөгжил, доктортой хөгжлийн талаарх сургалтуудыг явууллаа. Аймаг маань бол ингээд дунд хугацааны бодлого гэдэг маань бол нэг 10 хүртэлхтэй 8-аас 10 жилийн бодлогын бичиг баримт байдаг. Тэгэхээр тухайн бодлогын бичиг баримт маань аймагт хэрэгжиж байгаа бүх үйл ажиллагаа, аймгийн бүх хөтөлбөр төслүүд байгаль орчин дээлтэй байгалийн нөөцийг хэмнэсэн ийм зөв зохистой мөн байгалийн нөөцийг ашигласан ийм бодлогод бол гарах хэрэгтэй. Тэгэхээр энэ бодлогыг хэрэгжүүлэхэд энэ аймагт ажиллаж амьдарч байгаа аж ахуйн нэгж хувь хүн, төрийн бус байгууллага, олон улсын байгууллагын хөтөлбөр төслүүд, мөн сумдуудын удирдлагууд, иргэн болгоны оролцоо бол маш чухал байгаа. Иргэн хүн энд бодлогыг хэрэгжүүлэхэд иргэн хүний оролцоо маш амархан. Та бүхний баян онгорчуудын авч хэрэгжүүлж байгаа пластик тийм ээ ийм гялгаруутай торны хэрэглэнээс татгалзаад эхлэхэд бол энэ бол байгаль орчинд ээлтэй энийг дэмжиж тор хэрэгжилж байгаа энэ иргэн бол байгаль орчинд ээлтэйгээр энэ бодлогын хэрэгжилтэнд оролцож байгаа гэж шууд бол ойлгож болохоор байгаа. Тэгэхээр бол би баян онгорчуудад сая баян онгорч аймгийн нэгт ард иргэдэд баян онгорчуудад энэ сайхан санаачлагаа үргэлжлүүлэн тууштай хэрэгжүүлэхийг бол бас хүсэж байна. Тэгээд энэ сайхан зорилгынхаа дундаас буцахгүй байх те энэ байгаль орчинд ээлтэйгээр ажиллаж амьдрах энэ бидний амьдралын их булаг болсон энэ ус хөрс агаар тийм ээ энэ бүхнээ бол хайрлж хамгаалж хэрэгжүүл ажиллаж амьдрах нь бол нэн чухал байгаа. Өнөөдөр агарын бохирдол маш их байна гэдэг бол өвчлөлт их маш их хэмжээгээр бий болно гэсэн үг байгаа. Тэгэхээр энэ бол шууд бас утгаараа хүний эрүүл мэндэд маш аюултай тийм зүйл байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нэр агарын бохирдлын эсрэг хүн болгон оролцоод эхлэхэд бид нар өөрсдөө эрүүл мэндээ хамгаалж шин мөн удаан хугацаанд бол бид нэр энэ эдийн засгийг бол илүү их тийм ээ хүрээ эдийн засаг буюу энэ нүүрсийг бол шаталтай энэ нүүрс их хэмжээгээр бий гарч ийна гэдэг бол агарын бохирдлыг маш их хэмжээгээр бий болгож байна. Тэгэхээр ингэж байгалийн нөөцийг дутуу шаталтай биш тэнд бол технологи нэвтрүүлээд бүрэн шаталтай байж хангалттай дулааныг бол хүн амдаа нийлүүлэх хүн ам нь бол өөрийнхөө гэр орныг башин саваа дулаалснаар бол энэ дулаа байгаль орчинд мөн ээлтэйгээр ажиллаж амьдарч байна гэж шууд ойлгож байна. Хэрвээ бид нэр гэр орон дулаалахгүй хангалтгүй байх юм бол яг дулаан маш хэмжээгээр алдагдж гин гэсэн. Тэгэхээр энэ маань бол байгалийн нөөц дулааныг байгалийн нөөц болох нүүрсээр бол гаргаж идэг тийм. Тэгэхээр нүүрсийг маш хэмжээгээр төлнөл гэсэн болж ирж байгаа. За ингээд ирэхээр дулаан гэрт амьдраагүй энэ бол тухайн амьдрал иргэний мэдлэг бий болоход гэр орно хангалттай дулаалах, дулаан алахгүй байхад иргэн болгон бол чухал үүрэгтэй байгаа. Тэгэхээр энийг ингээл хийгээд ирэхэд бол энэ байгаль орчинд бол ээлтэйгээр ногоон хөгжил, доктортой хөгжлийг дэмжиж ажиллаж амьдарч байна гэж маш энгийнээр ойлгоход бол ийм зүйл байгаа. За энэ зүйлийг бол мэдээж бодлогонд бол суулгаж өгнө. Энэ бодлого бодлогон суулгаснаар энэ аж ахуйн нэгжүүд, иргэдүүд, энэ бүх төрийн байгууллагууд ч гэсэн яг энэ чиглэлээр үйл ажиллагаа бол уялдуулах хэрэгтэй. Өнөөдөр байгууллагуудыг бид нар бас тийм ээ мэдээлэл технологи суурилсан хэлбэрээр төрийн үйлчлэгээ бас хүргэхийг бол илүү уриалж байгаа. Цаасыг их хэмжээгээр принтлэх тийм
их хэмжээгээр цаас гаргах тийм ээ биш илүү их одоо технологиг ашигласан мэдээлэл түүгээ технологиг ашиглаж одоо хүмүүстэйгээ хамтарч ажиллах энэ бол өөрөө байгаль орчинд бас ээлтэй үйл ажиллагаанууд байгаа. Тэгэхээр энэ бүх зүйл маань төр маань жишээлбэл те Баянгар аймгийн засаг заргаа бүх үйлчлэгээ хэрвээ одоо мэдээлэл технологийнхаа дэвшилтэд технологи дээр суйрлах юм бол энэ бол маш олон одоо байгалийн бас энэ аж ахуйн нэг төрийн байгууллага үйлчлэг ингээл эхлэх юм бол байгаль орчинд мөн ээлтэйгээр үйл ажиллагаа явуулж гин гэсэн одоо үг байгаа. Тэгэхээр тогтвортой хөгжил, ногоо хөгжил гэдэг бол удаан хугацаанд тогтвортойгоор одоо хөгжихийн тулд тэн шаардлагатай бүх одоо байгалийн нөхцөл хэмнэлттэй, хамгаалалттай, үр ашигтайгаар ашиглаж ажиллаж амьдрна л гэсэн болж ирж байгаа. Доктортой хөгжил, ногоон хөгжил гэдэг нь байгалийн нөөцийн хэмнэлттэй. Байгалаа хамгаалсан хэлбэрээр эдийн засаг нийгмийн хөгжлийн явдал юм. Өнөөдөр бүх эдийн засаг хүний амьдрал байгалийн нөөц баялаг дээр тулгуурлагдсан байдаг. Тиймээс энэхүү байгалийн нөөц баялагийг зохистой хэрэглэх хамгаалах асуудлууд бүх бодлогын бичиг баримтанд зайлшгүй тусгагдах шаардлагатай учир манай аймаг доктортой хөгжил, ногоон хөгжлийг дунд хугацааны хөтөлбөртөө батлан хэрэгжүүлэх ажлын хэсгийг байгуулан ажиллаж байна. Энэ одоо бид хүн өнөөдөр ингээд ажлын хэсэгтээ ингээд одоо манай байгаль орчны ажилчдын яамнаас томилогдсон одоо зөвлөх багийн өнөөдөр багийн ахлагч маань нэг зөвлөхтэйгээр ирж гисэн. Тэгэхээр ямар ч ус ихний эжэндийн ажлын хэсэгтээ ямар ч ус мэдээлэл өгөөд сан солилцоод за дараа нь одоо бид ингээд ажлын хэсэг дээр бас аймгийнхаа ерөнхий одоо бодлого чиглэлийн хараамыг босгоод ингээд нэг ойлголцуулсны дараагаар ахаад одоо том зөвлөх баг ирэхин 5-6-аас 7 оны бүрэлдэхүүнтэй энэ зөвлөх баг маань ирээд бас манай энэ ажлын хэсэгт болон манай аймгийн одоо сум орон нутгийн удирдлагуудад тодорхой хэмжээний семинар өгье. Тэгээд тэрний одоо дараагаар бид хүн ингээд төлөвлөгөө юмнуудаа аль бисаар ингэж боловсруулад хоорондоо санал солилцоод иргэдтэйгээ нээж хилцүүлэг зохион байгуулад тэгээд хамгийн цаатлын хугацаа маань 11 сарын 15-наас 17-ны хооронд бид байгаль орчин аяж жуулчлалын яамн дээр одоо энэ жилийн энэ сонгогдсон 5 аймаг байна. 5 аймаг ерөнхийд нь одоо тэр яамдуудын одоо төлөөлөлд очиж одоо сангийн яам, байгаль орчны яам, дээж ахуй яам, барилга хотголтын яам гэдэг юм тийм. Энэ одоо яамны хүмүүстэй бид очиж улсан аймгийнхаа хөтөлбөрийг танилцуулах. Тэгээд тэндээ бас бид яамныхаа хүмүүстэй бас сан солилцоо. Ер нь бол аль аймаг нь ямар хэмжээний одоо бодлого хэрэгжүүлэхэд тусгасан юм бэ? Энэ нь хэрэгжих хэр үнэтэй юм бэ гэдгийг яамныхаа хүмүүстэй ингээд өөрөө одоо олон талаас нь ингэж ярилцаад тэгээд одоо тэнд бид нар бас тодорхой хэмжээний санал сүмжил явагдчихад тэгээд ирээд аймгийнхаа иргэдийн төлөөлөгчтэй хурлаа батлуулаад тэгээд ирэх өнөөс хэрэгжих. Баянгар аймгийн шүүхэн шийдвэр гүйцэтгэх газраас ахмадын баярын өдрийг тохиолдуулан тус газарт ажиллаж байгаад гавьяаныхаа амралтанд гарсан үе үеийн ахмад наснуудын эрүүл мэндийг хамгаалах, дэмжих, нийгмийн асуудлыг шийдвэрлэх зорилгоор хүндэтгэл үзүүлэн ахмадуудаа хүлээн авч уулзлаа. За өнөөдөр бид нэр манай Баянгар аймаг дахь шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар маань өндөр наснуудаа буюу ахмадуудаа хүлээж аваад энэ хүмүүстэйгээ танилцаад миний хувьд бол сая шинээр томилогдож ирээд 2 сар болж байгаа. Ингээ ахмадуудтайгаа танилцаад эднэрийнхээ хийж явсан ажил үйлийг ярилцаад энэ хүмүүстэйгээ цаашид одоо шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар ахмадуудтайгаа бас харьцаа холбоогоо үргэлжлүүлж бас бие биендээ тус дэм болох. Ялангуяа одоо ахмадууд бидний харилцааг тийм одоо амьд байдлаар зохион байгуулах, цаашдаа бас хамтарч ажиллах энэ чиглэлийн юмнуудыг бид ярилцаа сууж байна. Ер нь бол байгууллагын өнөөдрийн өрсөн төвшөнд бол одоо манай энэ хүмүүсийн оруулсан хувь нэмэр бол маш их байгаа гэдгийг бол хэн хөнгөө ойлгож байгаа байх. Тэгээ ер нь бол одоо бас нэг өчигдөргөө өнөөдөр гэж байхгүй, хуучин юмгүй, шин юм гэж байхгүй гэж том философи байна тийм ээ. Тэгэхээр энэ ахмадуудаа бид нэр хичнээн их өргөж дээдэлж энэ хүмүүсийнхаа амьдрал таньсан хүмүүс байгаа энэ хүмүүс маань тийм ээ. Тэгэхээр энэ одоо хүмүүсийнхаа туршлага, ажлын арга барил, за тэгээд цэргийн хүмүүсийн хатуужил төвчээр ажил хариуцах чадвар тийм ээ. Энэ хүмүүсийнхаа одоо хийж бүтээжсэн бид нэр дээдлэгийн хажуугаар энэ хүмүүсээс суралцах юмнууд маш их байгаа. Ийм учраас одоо бид цаашдаа энэ ахмадуудтайгаа харьцаагаа их өргөн дэлгэр болгож тийм амьд харьцаанд оруулах тийм одоо хүсэл бодолтой ажиллаж байгаа. Одоо залуу шин томилогдсон албан хаагч нартайгаа энэ хүмүүсүүдтэйгээ уулзуулах. За ямар нөхцөлд одоо ямар одоо хүнд цаг үед яаж одоо энэ байгууллагыг хүнд ачааг үүрч явсан юм бэ те. Энэ хүмүүсүүдийнхаа юмнуудыг одоо залуучуудаа одоо энэ хүмүүсүүдийнхаа туршлагыг хүргэх. За энэ хүмүүсүүдийнхаа одоо хийж бүтээж явсан одоо сайхан ажил үйлсийн талаар одоо
нийт албан хаагчид нартай одоо бодтой ойлгуулах энэ чиглэлийн ажлуудыг бол бид нар хийж зохион байгуулахаар төлөвлөж байгаамаа. Хүнд итгэлийн арга хэмжээнд шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын дарга Хуранда Хадбаатар ахмадуудаа баярын мэнд хүргэн ажилд ороод удаагүй байгаа тул ахмадуудынхаа дунд анхны уулзалтаа зохион байгуулж ахмадуудтайгаа танилцаж цаашид хийгдэх үйл ажиллагаагаа довч танилцуулан ахмад буурлуудаа хийж бүтээсэн зүйл ажиллаж байсан байгууллагаараа бахархан үргэлж бидэндээ үлгэр дуурайл болж эрүүл энх урт удаа наслахыг хүсэн өрөөж санал хүсэлтийг нь сонслоо. За өнөөдөр манай шүүхийн шийдвэр Баянгор аймагт шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын удирдлагууд хамт олон маань одоо энэ байгууллагаас сэтгүүрт гарсан энэ ахмадуудаа хүлээж аваад ингээд бид нар ингээд халуун тутам яриа үсгээд яриад ингээд сууцгааж байна. Маш их баяртай байна. Манай ахмадууд баг ирсэн байна. 2 хүн нэг ачигдaltaй ирээгүй байна. Бусдын бүгд ирсэн байна. Та өмнө энэ байгууллагт ямар албач байсан? Би энэ байгууллагт 2455 дугаар анги гэж байхад анх эмчээр орж ажиллаж исэн. Тэгээд 2455 дугаар ангийн дараа шүүхийн шийдвэр гүйцэтгэх алба гэж байгуулагдаад тэгээд тэнд бас эмчээр ажиллаж байгаа. Одоо өнөөдөр 2017 оны 9 сараас энэ Баянгор аймагт шүүхийн шийдвэр гүйцэтгэх алба маань газар болон өргөжсөн байна. Тэгээд маш гоё болсон байна. Манай байгууллага шинэ байртай албан хаагчдын нийгмийн асуудлыг ч гэсэн маш их одоо харж тусалж дэмжиж шийддэг болсон байна. Албан хаагчдын одоо орон сууц барьсан нэлээдэн албан хаагчид нь орон сууцтай болж амьдарч байгаа юм байна. Одоо энэ шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагад ажиллаж байгаад энэ тэтгэвртэн гарсан ахмадуудаа нийт энэ ахмадуудад энэ баярын мэндийг хүргэе. Тэгээд энэ одоо ажиллаж байгаа энэ залуучуудаа ажлын амжилт хүсье. Эрүүл мэндийг хүсье.